Сарын тэмдгийн мөчлөг алдагдах, за сарын тэмдэг өвдөлттэй ирэх, за мөн дааврын асуудал танд байгаа юу? Тэгвэл та энэ цэгэн массажийг заавал сураад аваарай. За, энэ цэгийг маань сайн жав гэж нэрлэдэг эмэгтэйчүүдийн хамгийн чухал цэгүүдийн нэг. За, энэ цэгийг яаж олох вэ гэхлээр энэ зурган дээр харж байгаачлан дотор шагайны дээш одоо 4 3 дээр, за тэгээ шилбэний ясны яг арын одоо зөөлөн хэсэгт байрладаг цэг байгаа. За, энэ цэг маань дэлүү, элэг, бөөр, бөөрний одоо гурван сувгийн огтлол дээр байрладаг ийм онцгой цэг байгаа. Энэ маань даавар, сарын тэмдэг, шингэний солилцоонд эергээр нөлөөлдөг. За, яаж хийх вэ гэхлээр эрхийн урвгаараа дунд зэргийн даралттайгаар 2-3 минут баруун зүүн хөлөндөө ээлжилж хийвэл сайн байгаа. За, ямар хүмүүст тохиромжтой гэхээр сарын тэмдгийн одоо алдагдaltaй, сарын тэмдэг өвдөлттэй ирдэг, ядаргаа, хэвлий дүүрэх мэдрэмжтэй, сэтгэл санаа савлаад байгаа хүмүүст тохиромжтой. Харин жирэмсэн үед бол хийж болохгүй массаж байгаа. За, тэгээ та өдөр бүр өөрийгөө одоо эрүүл энгийн аргаар ингээд тэтгэхийг хүсэх юм бол илүү олон цэг сурч авмаар байвал, за мөн уламжлалт анагаах ухааны бусад одоо хэрэгтэй аргуудаас суралцмаар байвал эмэгтэй хүний хэмнэл онлайн сургалтаас суралцаарай. Баярлалаа.